Өдөр минь Токиод голын сайдны хөдөлмөрийн академиас хоёр төгсөл маань үргэлжилж байна. За энэ бичлэгээр Токушима аймагт байрлалтай боулингийн газар бөгөөд за энэ газар нийтд нь хариуцах гэрэл цахилгааныг нь солих, хүлээн авах зэрэг нэмэгшүү ажлуудыг хийдэг юм байна. Яг ерөнхий ажлын тороо 2 хүн гэсэн байна. За тэгээд үхээ зүхээ одоо чичнээ хүлээж авах дээр болохоор 3 хүн авна гэж бичсэн байна. Ажлын цагийн хувьд өдрийн 8 цагаар ажиллан сарын цалин маань 20,000-аас эхлээд бонус олгодод явах нь байна. 7 хоногт 2 өдөр амардаг, илүү цаг хийх боломжтой. Япон улсын төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриа гэсэн байна. Тэгэхээр шалгалт өгөө төвшин аваагүй, шалгалт өгөөгүй хүмүүс маань гэсэндээ ярилцлаганд орж болно гэсэн үг. Ажлын маань ярилцлага 2 сарын 19 буюу энэ 7 хоногийн бүтэн сая өдөр байгаа. Тэгэхээр та бүдгээ 1 гаргийн 12 цагийн ажлын өдрлөгтөө үрж байна. 12 цагаас ажлын өдрлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17 цагаас ярилцлагын маань хариу танилцуулагдана. Хаяг болоод бусад дэлгэрэнгүй мэдээллийг миний Facebook хаягаар холбогдоод аваарай. Бичлэгийн минутанд баярлалаа. Амжилт хүсье.